Роша Игнатова OneCoin экосистемийн тухай Лондон 2016 он. Баярлалаа. Та бүхэнд маш их баярлалаа. Энд та бүхэнтэй хамт байгаадаа би маш их баяртай байна. OneCoin-ыг анх олборлож эхэлснээс хойш хэдийн 1.5 жил өнгөрчээ. Бид олон нийтийн сүлжээ, түүнийг хөгжүүлэх хөтөлбөрийн талаар ирээдүйд ямар том криптовалют болох тухай ярьж байснаа тод санаж байна. OneCoin олон нийтийн сүлжээ юуны төлөө оршиж байгаа талаар та бүхнийг ойлгоосоо гэж бодож байгаамаа. Миний бодлоор энэ сүлжээ OneCoin зоосны үнийн өсөлтийг хангахын төлөө түүнийг дэлхийд номер 1 криптовалют болгохын төлөө оршиж байгаа шүү дээ. Миний энэ их итгэл зорилгын маань гол шалтгаан бол энд хуран цугласан та бүхэн минь үлээ. OneCoin хэрэглэхэд хялбар, бүх нийтийн зоос байхад зориулагдсан. Хүн бүр хаа байгаа газраасаа дэлхийн аль ч өнцөг рүү мөнгөн шилжүүлэг, төлбөр тооцоо хийх боломжтой. Тэгэхээр та бид бүгдээрээ ямар нэг зүйлийг өөрчлөхийг хүссэн нэгэн зорилго бүхий энэ жижигхэн дэлхийн газраас хуран цугласан глобалчлагдсан иргэд үлээ. Сүүлийн 2 жил намайг янз бүрээр тодорхойлсон. Гэхдээ тэдгээрээс OneCoin биткойны алуурчин болох ёстой гэж Роша хэлсэн мэтэр хэвлэл бичсэн нь надад их аятайхан санагдсан. Энэ үг надад таалагдсан гэдгийг хэлэх хэрэгтэй. Анх OneCoin-ыг 2015 оны 1 сард олборлосноос хойш бид эрчимтэй хөгжсөнийг та бүхэн мэдж байгаа. Себастьян Каринаар бидэнд нэг тоох харуулсан шүү дээ. Компани одоо 2 сая гаруй хэрэглэгчдтэй зүгээр нэг хэрэглэгч биш, бүр 2 сая гаруй идэвхтэй хэрэглэгчдтэй болсон. Манай бүртгэлийн санд гихтэл 12 сая хүн бүртгүүлсэний 2 сая гаруй нь идэвхтэй гишүүд байгаа. Манайх шиг олон хэрэглэгчтэй криптовалют өөр хаанч байхгүй. Зарим криптовалют биднээс олон хэрэглэгчдтэй, зарим нь одоо болтол биднээс нэр хүндтэй. Гэхдээ бид тэднийг гүйцэж төрүүлэх болно. Өнөөдрийн байдлаар манай зах зээлийн эргэлтийн хөрөнгө ойролцоогоор 4.5 тэрбум гаруй еврод хүрсэн. Анх биткойныг гүйцэтгэхийн тулд биш, харин энэ тоог 8 тэрбумд хүрэхийн төлөө ажиллах хэрэгтэй. Бид биткойныг гүйцэтгэхийн тулд биш, харин энэ тоог 8 тэрбумд хүрэхийн төлөө ажиллах хэрэгтэй. Бид хамгийн хурдан урагшилж байгаа шүү. Зоосоо олборлох гэж бид маш урт дараалалаар зогсож байгаа. Та нар үүнийг сайн мэдж байгаа. Одоогийн байдлаар шинэ хэрэглэгчид олборлолтыг 3-аас 6 сар хүлээж байна. Энэ байдал биднийг маш их бухимдуулдаг л да. Иймэрхүү хурдаар үргэлжлүүлбэл хэцүү. Мерчантуудыг татъя, зоосыг хэрэглэнд хурдан оруулъя гэвэл олборлолтыг түрэсгэх хэрэгтэй. Бидэнд их хэмжээний зоос хэрэгтэй. Хурдан өсч хөгжих хэрэгтэй. Та нарт нэг зүйл харуулахыг хүсэж байна. Энэ жагсаалтын 2-т OneCoin зогсож байгаа биз? Биткойны зах зээлийн үнэлгээ 8 тэрбумд хүрсэн байна. Өөрөөр хэлбэл нэг зоос 500 гаруй еврогийн үнэтэй гэсэн үг. Өнөөдөр нэг биткойн олборлоход ойролцоогоор 1 жил шаардлагатай. 1 жилд 1 зоос, 1 жилд ердөө 1 л зоос олборлоно. Биткойн нийтэд зориулагдаагүй криптовалют юм. Бусад криптовалютын зах зээлийн үнэлгээг та бүхэн хардаа 1 тэрбум, дараагийнх нь 200 сая гэх мэт. Тэгвэл OneCoin-ы зах зээлийн үнэлгээ олборлолт эхэлснээс хойш ердөө 2 сарын дараа гихтэл 200 саяд хүрсэн шүү дээ. Криптовалютын тухай ярихдаа бид бусдаас юугаараа ялгаатай вүлээ? Тухайлбал биткойноос бидний бүхэлд нь хуулбарласан бусад криптовалютаас юугаараа ялгаатай билээ гэдгийг бодох хэрэгтэй. Үнэн дээр бид юугаараа ялгагдаж байна? Биднийг бусдаас ялгах ганц онцлог бол бидний зорилго гэж бодож байна. Бид зөвхөн OneCoin-ыг хөгжүүлэхийг зориогүй. Бид энэ зоосны эргэн тойронд бүхэл бүтэн ертөнцийг бий болгож байна. Бидний байгуулсан сүлжээ зөвхөн зоосыг олборлодгүй, харин бүхэл бүтэн экосистемийг хөгжүүлж байгаа юм. Одоо бид шинэ вебсайттай болсон. OneCoin.eu. Энэ сайтаар орсон хинч OneCoin-ы хөтөлбөр зоосны тухай дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцах болно. Энэ бол бид удаан хугацааны туршид чухам юу хийснийг гэрчлэх ажлын үр дүн мөн. Та нар энэ дугуйг харж байна уу?
амжилтын тойрог, эсвэл азийн тойрог. Та нар хүснээрээ л нэрлэ. Гэхдээ л энэ бол OneCoin-ийн ертөнц. OneCoin энэ тойргийн голд байгаа юм. Гэвч энэ бол бүхэл бүтэн экосистем. Энд амьдралыг, олон нийтийн сүлжээг, бүр олныг өгүүлж болно. Өрсөлдөгч криптовалютуудын аль нэг нь үүнийг юу ч гэж нэрлэж магадгүй. Хойч үе тэгж л харна. Миний хувьд OneCoin үргэлж боловсралаас эхэлдэг. Та нар академийн One Academy шин сайтыг мэдэн шүү дээ. Бидний хувьд боловсрал яагаад чухал гэж? Та нарын зарим нь хүүхэдтэй гэж бодъё. Хүүхэд мэдээж хизээ нэгэн цагт машин жолоодохыг хүснэ. Гэхдээ бид хүүхдэд жолооны үнэмлэхгүйгээр машин гэж юу байдаг тухай замын хөдөлгөөний дүрмийн мэдлэггүйгээр машин жолоодохыг зөвшөөрөхгүй. Би бол хувьдаа зөвшөөрөхгүй. Тэгвэл One Academy бол OneCoin зоосыг олборлох цорын ганц арга, криптовалютын хувьд жолооны үнэмлэх гэсэн үг юм. Сургалтгүйгээр криптовалютыг бүү олборлол. Сургалтгүйгээр криптовалютыг бүү арилжаал. Яагаад гэвэл криптовалют нэлээд эрсдэлтэй хөрөнгө оруулалтын нэг. Та бүхэн юу хийхээ мэддэг байх хэрэгтэй. Бид хэрэглэгч бүртээ криптовалют гэж юу вэ гэдэг чухал мэдээллийг өгч чаддаг цорын ганц компани. Бид хүмүүст криптовалютыг танилцуулна. Боловсрал тиймээс ч энэ тойргийн хамгийн эхний чухал хэсэгт байна. Хоёр дахь хэсэгт бидний хувьд ирээдүйд хамгийн чухал нь болно. Энэ бол манай бирж. One Exchange одоо хэд хэдэн чухал үүрэг гүйцэтгэж байгааг та нар мэдж байгаа шүү дээ. Худалдан авах, худалдах, үнийн хяналт гэдэг. Гэвч бид энэ зөвхөн эхлэл гэдгийг ойлгож байгаа. Энэ бирж нэг өдрөл бүрэн нээгдэж дэлхийн хэмжээнд арилжаа хийх том бирж болно. Өнөөдөр та бүхэн зоосыг худалдан авч бас зарж сурах хэрэгтэй. Хамгийн энгийн анхан шатны үйлдэлүүдийг хийж сурах хэрэгтэй шүү дээ. Та нарын олонх урд нь хизээж арилжаа хийж биржийг ашиглаж үзээгүй байх. Тэгвэл одоо үүнийг хийж сурах боломж та нарт ирж байна. Манай бирж 2 жилийн дараа гэхэд криптовалютаар дэлхийд даяар гүйлгээ хийх томоохон бирж болно гэдэгт би итгэлтэй байна. OneCoin дэлхийд номер 1 криптовалют болсон байна. The community is our network. The network a network. Хамтын нийгэмлэг бол манай сүлжээ. Энэ хамтын нийгэмлэл биднийг ийм хүчтэй болгосон юм. Би жишээ олгож дандаа Facebook-ыг ярьдаг. Энд байгаа хүмүүр бараг ихэнх нь OneCoin-ийн л нэг хэсэг. Та бүхэн үнэхээр криптовалютыг манай хөтөлбөрийг шимтэн ойлгосон. Тэгээд ч таньдаг хүмүүсээ авчирсан байгаа. Мөн олон хүн бизнесийн хамтрагчдаа, мерчантуудыг дагуулж ирнэ. Тэд бүгд манай хамтын нийгэмлэг гэр бүлийн гишүүн болох юм. Жишээ нь би яг Facebook шиг шин сайт гаргалаа гэж бодъё. Нилээд гоёмсог дизайнтай, олон үйлдэлтэй, мэдээлэл агуулга өндөр, чат сайтай ч юм уу. Гэхдээ та нар Facebook-ийн найзаа орхиод хаа нэгтээ сайхан ч гэсэн эзгүй газар ганцаараа байж чадах болов? Чадахгүй. Яагаад гэвэл бид хүчирхэг, OneCoin-д итгэдэг, OneCoin-д амжилт гаргахыг хүсдэг 2 сая хүнтэй хамтын нийгэмлэг. Үүнийг бид хийж чадсан. Үүнийг биднээс өөр хинч ийм хурдан хийж чадаагүй. Дараагийн 5 жил криптовалютын 90-100 болно гэж олон хүн ярьж байна. Бөөн шуугаан дэгдэнэ. Шин криптовалют гарч эхэлнэ. Microsoft, Google өөрийн криптовалютыг гаргана гинэ. Гэвч эдгээр хүмүүс бидний 2 жилийн өмнө эхэлсэн яг тэр газраас л эхлэх болно. Хүмүүсийг сургах, сүлжээ байгуулах, мерчантыг татах гэд маш урт хугацааны процесс гэдгийг бид мэдэж байгаа. Бид харин тэднээс 2 жилийн өмнө зогсож байна. Мерчантууд биднийг дараагийн шат хүртэл өндөрт өргөнө гэж би бодож байгаа шүү.
Биткойныг төлбөрийн хэрэгслээ болгосон нэг ч мерчант одоогоор байхгүй. Шалтгаан нь юу гэж? Жишээ нь би биткойноор гүйлгээ хий гэж бодъё. Гүйлгээ хүлээн зөвшөөрөгдөх хүртэл бараг 10 минут хүлээнэ. And there are reasons for this. If I want to Жишээ нь Аран бит хоёр цэцгийн дэлгүүрээс цэцэг авлаа гэж бодъё. Аран, чи цэцэг авбал чи намайг 10 минут хүлээж чадах уу? flower shop that Үгүй, би 2 минутын дараа явах ёстой. 10 минут л хүлээж чадахгүй. Энэ бол биткойны эхний хүндрэл. Харин хоёр дахь хүндрэл нь ханшийн өндөр хэлбэлцэл. something that is difficult about Bitcoin. The second thing that is difficult, the fluctuation. Today a Bitcoin is 500. Өнөөдөр нэг биткойн 500 еврогийн үнэтэй. Маргааш магадгүй хэрвээ би азтай бол 550 евро хүрнэ. Өчигдөр 400 евро байсан. Нөгөөдөр 300 болох ч юм уу хэн мэдэх вэ? Өнөөдөр үнэтэй авсан мөнгө маргааш нь унах эрсдэлтэй. Ийм алхмыг худалдагч нар хийхийг хүсэхгүй шүү дээ. Very, very important. One important Энэ л хамгийн чухал. Манай төслийн хамгийн чухал зүйл бол мерчантуудын авсан зоос ханшин уналгүйгээр дэлхийд даяар хийгдэх төлбөрийн хэрэгсэл болж чадах ёстой. Дэлхийг хамарсан төлбөр тооцоо гэдэг бол хувь хүмүүс хоорондоо төлбөр тооцоо мөнгөн шилжүүлэхийг аль ч орноос хийж болохыг хэлж байгаа юм. I want to do it fast. I don't want to have a limit on this payment. Би Сингапурт ажилладаг. Харин энэтхэгт байдаг гэр бүлдээ мөнгө шилжүүлэх хэрэгтэй. Би мөнгөө хурдан ямар нэг хязгаарлалт шахалтгүйгээр шимтгэл багтаал шилжүүлэхийг хүснэ. Би Их Британий нэг жижигхэн IT компани гэж бодъё. Өөрийнхөө бүтээгдэхүүн үйлчилгээг Хятад, энэтхэгт эсвэл өөр зах зээлд, жишээ нь Оросд борлуулъя. Тэгвэл над шиг маш жижиг бизнестэй жижигхэн компани өөрийн үйлчлүүлэгчээс хил дамнуулан төлбөр тооцоогоо яаж авах вэ? Энэ бас л хэцүү асуудал. Би үүнийг яаж хийх вэ? Юу хийх вэ? Хятадаас яаж мөнгө авах вэ? Би иймэрхүү зах зээлд яаж орох вэ? Global cryptocurrency can be a successful one and not a regional cryptocurrency. A cryptocurrency Тэгвэл бид дэлхийн валют шүү дээ. Бид Хятад, Европ, Энэтхэг, Латин Америк бүх дэлхийд төлбөрөө хийж чадна. Аль нэг улсынх биш, харин дэлхийн валют яагаад амжилтанд хүрэх вэ гэдгийг л би тайлбарлах гэсэн юм а. Жишээ нь зөвхөн Европт зориулсан криптовалют уналтанд орох магадлалтай. Харин дэлхийн криптовалютыг их том ирээдүй хүлээж байна. Криптовалютад хөрөнгө оруулалтын бодит бүтээгдэхүүн гэж байдаггүй. Жишээ нь биткойн, форексийн зах зээлд эргэлтэнд ордоггүй. Тэнд бүр байдаггүй. Бид урт хугацааны бүтээгдэхүүнийг, түүнчлэн OneCoin-ыг санхүүгийн болон форексийн зах зээлд нийлүүлэхийг хүсэж байна. Энэ нь та бүхэн OneCoin-ыг дурын аль нэг улсын валюттай, тухайлбал доллар, евро, Таиландын баат, юантай хослуулан арилжаалж болно. Энэ бол бидний төлөвлөгөөний хэсэг. Үүнийг дараа жилээс хэрэгжүүлж эхлэх бодолтой байгаа юм. Бид OneCoin-ыг хамгийн дээд зэрэглэлийн санхүүгийн үйлчилгээний түвшинд хүртэл өргөнө. Бидний хийхийг хүсэж байгаа өөр нэгэн зүйл бол манай гишүүд өөрсдийн OneCoin-ыг хөрөнгө оруулалтын санд оруулаасаа гэж хүсэж байна. Харин та бүхэн хүсэж байвал зоосоор бодит активт хөрөнгө оруулалт хийж болно. Жилийн эцэст бид хөрөнгө оруулалтын санг ажиллуулж эхлэх ба та бүхэн түнд зоосороо болон бусад чиглэлээр оролцож болно. yesterday I think we raised over 70,000 euros. Манай сайн үйлсийн сан One World Foundation миний хувьд маш үнэтэй сан. Өчигдөр гэхэд 70 мянган евро цугасныг та бүхэн мэдэж байгаа гэж бодож байна. Та нарын ихэнх нь бас хандив өргөсөн. Маш их баярлалаа. Та нар бүгдээрээ энэ байгууллагыг дэмждэг. Энэ бүхэн та нарын хийж байгаа хамгийн сайн үйлсийн нэг үлээ. OneCoin энд олон хүний амьдралыг өөрчилсөн. Та нарч бас олон хүүхдийн амьдралыг өөрчилсөн. Хамгийн сайн нь юу вэ гэвэл зарим хүмүүс бие даан олон арга хэмжээг зохион байгуулж байгаа. Жишээ нь хүүхдийн эмнэлгийг дэмжих зэргээр олон сайн үйлсэд бүтээж байгаад бид талархаж байна. OneCoin-д их мөнгө авч байгаа тэр хүмүүс эргээд түүнийгээ нийгмийн сайн үйлсэд зориулж байгаад би талархаж байна. Та нартаа маш их баярлалаа. CoinCloud-ын талаарх бидний урилгыг та бүхэн санаж байгаа. Криптовалют болон интернетэд аюулгүй байдлын талаар маш их асуудал байдаг. Аюулгүй байдал, хамгаалалт бидний хувьд маш чухал. Та нар үүнийг мэдэж байгаа.
CoinCloud манай гарагийн хэсэг бөгөөд таны амьдрал, таны үйл ажиллагааг онлайн орчинд нэлээд аюулгүй хамгаалалтанд байхад тусалдаг. OneCoin-тай холбоотой бизнес програм, бизнес шийдвэрүүд бидний хувьд маш чухал. Онлайн тоглоом, казиногийн хүрээнд бид үйл ажиллагаагаа өргөжүүлнэ. OneCoin төрөл бүрийн ад сорьсон тоглоом, бусад сайн үйлсэд зориулагдах криптовалют мөн. Дахин хэлэхэд манай компани OneCoin зоосыг яаж хүмүүсийн хэрэглээ болгох вэ? Үүний тулд бид ямар замаар дэлхийн хүмүүст хүргэх вэ гэдгийг л боддог цорын ганц компани мөн. Яг ингэж ажилдаг өөр ямар ч криптовалют байхгүй гэдгийг би мэдэж байна. Бид өнгөрсөн жил амжилтанд хүрсэн. Гэвч урд минь маш урт зам бий. Бид 1 жил л болж байна. Биткойн бий болоод 1 жил болоход биткойны үн 15 цент байсан. Энэ талаар хэн ч юу ч бодож байгаагүй. Би 100 coin алдчихлаа. Тэгээд юу гэж? За яах вэ? 15 евро шүү дээ. Одоо бид 1 настай. Гэвч хэдийн түүхээ бичиж эхэлсэн. Энэ бол зөвхөн эхлэл. 2 жилийн дотор бид 10 сая хэрэглэгчидтэй, бүр идэвхтэй мөн 1 сая мерчанттай болох байсан. Мерчантууд манай зоосны хэрэглээг улам өргөн хүрээтэй болгоно. 10 сая хэрэглэгч, 1 сая худалдагч. Энэ бол бидний хүрхийг тэмүүлж байгаа дараагийн өндөрлөг. Бид маш хурдан өссөн. Заримдаа хүмүүс над руу төхөж ирээд "Доктор Руша, би боломжийг алдсан уу? Бүх юм дуусчихсан уу? Би одоо яах вэ?" гэж асуудаг. Хариуд нь "Ер нь одоо л бүх зүйл эхэлж байна" гэж би хэлдэг. Кари Себастьян хоёр энэ гоё газрын зургийг үзүүлсэн юм. Бид энд Хятадд маш гоё улаанаар тэмдэглэгдсэн байгаа биз? Энд хүн бүхэн Хятадд бид хэрхэн хөгжсөнийг та бүхэн мэдэж байгаа. Ямар томыг нь ч мэдэж байгаа. Би та нартай үнэхээр шударга баймаар байна. Бид Хятадд тийм ч том биш ээ. Харин бид Хятадд маш том болох боломж байна. OneCoin-ыг Хятадд ч дэлхийд ч хүн бүхэн мэддэг байх хэрэгтэй. Бид одоо энд байна. Бид одоо бүр дээшээ явах хэрэгтэй. Энд биткойн жилийн өмнө байсан. Түүнийг одоо хаана байгааг төсөөлөд үзтээ. Бид дээш өсөхөд хязгаар гэж үгүй. Бидэнд маш их чадвар бий. Өдөр бүр манад шинэ гишүүд нэмэгддэг. Өнөөдөр бидэнтэй дахин нэг хамт олон нэгдлээ. Хэвлэлийн мэдээг хараарай. Бидэнтэй нэгдэхийг хүсдэг маш их хүмүүс бий. Яагад гэвэл бид амлснаа биелүүлдэг. Бас манад гайхалтай бүтээгдэхүүн байдаг учраас олон сүлжээ манайхтай нэгдэхийг хүсдэг юм. Хүмүүст санал болгоход хялбар, яг манайхтай төстэй хичнээн олон бүтээгдэхүүн байдаг бол тийм ч олон биш. Манай компанид байгаа бас нэг онцлог гэвэл IT технологийн салбарт ажиллаж байгаагүй маш олон хүн бидэнтэй нэгддэг. Тэдний сонирхлыг шинэ технологи л татаж байна. Тэд Facebook-ийн IPO-д оролцохын оронд OneCoin-д ажиллахыг эрмэлзэж байна шүү дээ. Санхүүгийн хувьсгалд оролцох, шинэ технологийн эзэмшигч байх, анхдагчдын нэг байхыг хүсдэг зэрэг шалтгаанаар манай компанийг сонгодог. Яагад гэвэл бид тодорхой зорилго, үзэл бодолтой, бид хүмүүст ирээдүйг мэдрүүлэх болно. Түүнчлэн шин зах зээлийг өөртөө татаж байна. Энэтхэг Африк, Латин Америк гэд. Эдгээр зах зээлд банкны үйлчилгээг авах, аж ахуйн нэгжийн асуудлыг шийдэхэд туслах, сургалтын материалуудыг явуулах зэрэг дэмжлэг үзүүлнэ. Эдгээр зах зээл хамгийн чухал зах зээл юм. Тэнд ихэнх хүмүүс банкны үйлчилгээг авч чаддаггүй. Тэд манай үйлчлүүлэгчид. Тийм учраас энэ бол ердөө л эхлэл. Анх намайг эхэлж байхад хүмүүс шоолж, тохуурхдаг байсан. Бид топ 3 криптовалютын нэг болно гэж ярьдаг байсан. Хизээч номер 1 болно гэж ярьдаггүй байсан. Ердөө л топ 3-т орно гэж. Гэвч одоо энэ бүхэнд цэг тавьж бид дэлхийд номер 1 криптовалют болно гэж шууд хэлэх цаг ирсэн гэж би бодож байна. Бид дэлхийд хамгийн том нөөцийн криптовалют байхыг хүсэж байна. Хүмүүсийн сонголт орж, бараа эргэл дээрээч хамгийн том байхыг хүсэж байна. We want to be the number one cryptocurrency out there.
Өнөөдөр криптовалютуудын хөрөнгө оруулалтыг харахад хамгийн том нь биткойн байсан. OneCoin арай бага. Бусад криптовалют нь огт байгаагүй юм шиг л байсан. Би тэдний шугамыг ч олж харсангүй. Litecoin 200 сая евроч яамаа. Энэ тухай удаан ярих болъё. Иймэрхүү дүр зураг OneCoin-д байгаасай. Биткойн үл үзэгдэгч зураас болж OneCoin зах зээлд лидер байгаасай. Бид шинэ вебсайттай болсон ч бас том шалтгаантай. OneCoin юугаараа бусдаас ялгаатай, бид хаашаа явж байна гэдгийг хүн бүхэн илүү сайн ойлгоосоо гэж хүсэж байна. Нэгдүгээрт бид бүх дэлхийн криптовалют зүгээр ч нэг жижиг улсын зоос биш. Харин OneCoin зөвхөн Аз руу, Европ руу, аль нэг мэдэхгүй улс руу чиглэгдээгүй. Бидний хэрэглэгчид 195 улсад байна. Дэлхийн аль ч өнцөгт гүйлгээг маш хямд хийх боломжийг хүн бүхэнд олгох зорилготой. We are in 195 countries and we want to provide low-cost transactions for everyone, everywhere. We are transparent. Бид ил тод алив сайн сонсогдохгүй нь сайхан үг хэлэх шиг боллоо. Тийм ээ. Western Union-аас арай илүү байх болно. Баярлалаа. Маш их баярлалаа. Бид ил тод байхыг хүсэж байна. We want to be transparent. You know, I've been a Дачрамт хэлэхэд криптовалютын нийгэмлэг гихчээс намайг буруутгасан. Руша криптовалютын философийг зөрчиж байна гэж. Аазгах хөдөлгөм сонсогдож байгаа биз? Би криптовалютын философийг зөрчсөн юм байх. Тэгвэл криптовалютын философи гэж өөрөө юу вэ? Тэдний хэлж байгаагаар криптовалютын гүйлгээ нууц байх ёстой гинэ. Шудраг юм гэж байдгүй л би тэгж бодохгүй байна. Яагад гэвэл санхүүгийн ямар ч зохицуулагч, ямар ч засгийн газар бидэнд криптовалютын эзэнд үл мэдэгч гүйлгээний системийг зөвшөөрөхгүй. Биткойноор хийж байгаа ийм гүйлгээнд л дандаа муу зүйл тохиолддог. Тэгэхээр иймэрхүү гүйлгээг хийхийг хүсч бодож байгаа хинч манай системд байх ёсгүй гэж хэлмээр байна. they can go somewhere else. And to everybody who tells me that I violate the philosophy of cryptocurrency, guys, we are a bigger community. We decide what the philosophy of cryptocurrency is. Тийм хүмүүс өөр хаашаач явж магадгүй. Намайг криптовалютын философийг зөрчиж байна гэж хэлсэн хүн бүхэнд би үүнийг хэлмээр байна. Easy and safe to use, very, very important. Хүмүүсээ бид маш том, их том нийгэмлэг. Бид криптовалютын философи гэж юу байдгийг тодорхойлно. Бид хэл хязгааргүй ажиллана. Хамгийн гол нь аюулгүй хялбар хэрэглээг бид бий болгоно. Та нар надаас сургалтын багцын төлбөрийг биткойноор хийхийг гуйсан. Би биткойнтой зууралдахыг хүсэхгүй байна. Гэвч яа гэхв? Тэгээд бид энэ сонголтыг нэмж оруулсан. Нэгтлэн бодох салбарынхан биткойны блокчейнийг суулгах гэж 3 хоног ноцолдсон. Тэр нь хичнээн гигабайт байсныг би мэдэхгүй. Гэсэн ч тэд надад дургуутсаж байсан. OneCoin хэрэглэхэд хялбар, маш хялбар, энгийн, аюулгүй, хамгийн гол нь энгийн товчлуур дараад л програмын дагуу ажиллаж эхэлнэ. Бүгд блокчейний тухай ярьдаг. Goldman Sachs-аас блокчейн туршиж байна. Бусад компаниуд, банкуд блокчейн нэвтрүүлэхийг хүсэж байна. Олон хүн энэ технологиг сонирхож байна. Би та нарт биткойны блокчейний тухай нэг л зүйлийг хэлмээр байна. Биткойн хизээж мерчантуудад зориулсан үндсэн криптовалют байж чадахгүй. Зөвхөн биткойныг шилжүүлэхэд 10 минут болдог гэдэгтэй биш. Биткойны блокчейн Visa, Mastercard-аар өдөртөө хийдэг шилжүүлгийг жилд хийнэ. It's the year of Bitcoin. How will this work? Mastercard-ын нэг өдрийн шилжүүлэг биткойны 1 жилийнх гэсэн үг. Яаж ингэж ажиллах юм бэ? Яаж ингэж ажиллаж болох юм бэ? Энэ боломжгүй. Харин манай блокчейн арай хурдан өдөрт Visa, Mastercard-аар хийсэн гүйлгээг нийлүүлсэнтэй тэнцэх хэмжээний гүйлгээг хийнэ. Эрхэм ноёд хадагтай нараа, бидний алсын зорилго миний сэтгэлийг үнэхээр их хөдөлгөж байна. Энэ л миний хийхийг хүсэж байгаа зүйл юм. OneCoin дэлхийд хамгийн хүчирхэг криптовалют болоосоо гэж би хүсэж байна.
OneCoin хүний амьдралыг банкны дансгүйгээр, их бизнесгүйгээр, бага бизнесгүйгээр өөрчилж чадна. OneCoin-ы цар хүрээ хязгааргүй их хэмжээгээр тэлээсэй гэж би хүсэж байна. Гэхдээ бид өнөөдрийн байдлаар үнийг хийж чадах болов уу гэдэгт асуудал байгаа юм. Чадахгүй. Энэ үнэхээр боломжгүй. Гэхдээ бүү санаа зов. Бид асуудлыг шийднэ. Өнөөдөр та бүхэнтэй та бүхний мэдэж байгаа хэд хэдэн асуудлууд байна. Өнөөдөр бид зоосоо олборлолтоос гаргах гэж 3-6 сар хүлээдэг. Манай сургалтын багц Юрбусын амжилтыг олсон. Манайд өнөөдөр маш олон хүн нэгдэж байна. Зөвхөн OPN бидэнд хичнээн хүн авчирсан билээ. Манай борлуулалт маш сайн хийгдэж байна. Бидний төсөл ийм амжилт авчирна гэдгийг бид төсөөлөж хушуудаа. Өчигдөр би Юха Пархяла, Себастьян хоёртой уулзаж сууж байхдаа тэднээс та нар 2 жилийн өмнө ийм амжилтанд хүрнэ гэж бодож яснаа гэж асуусан. Энэ боломж, энэ зоос Юрбусын хурдаар хөгжиж байна. Та бүгд бараг ихэнх чинь багц худалдаж авсан. Олонх нь удахгүй сплитд орно. Тэгэхээр бидний бий болгосон зоос аль хэдийн та нарт очихоор төлөвлөгдсөн байгаа. Надад мерчантуудад өгөх зоос алгаа. Хэрэглэж байгаа зарим програм бас таалагдахгүй байгаа. Би мерчантуудад юу өгч чадах вэ? Цаашид яаж ажиллах вэ? CoinSafe-д бас их зоос хадгалагдаж байна. Эндээс бүх зүйл тодорхой болж байна. Бид мерчантуудад зориулсан зоос алга. Надад Латин Америкт энтгэх зориулсан зоос алга. Надад ашиглах зоос ч алга. Та нарын зарим нь зоосоо зарж байна. Гэхдээ тогтмол биш. Харин зарим нь худалдан авч байна. Зах зээл үнэхээр төгс биш юм а. Та нар сонссон бах. Мерчантууд бол их найдаар үнэлэгдэх том зах зээл. Тэгвэл бидний бараа эргэлтийн зах зээл дөнгөж 4 тэрбум байна шүү дээ. Энд бид төлөвлөсөн ёсороо ажиллахгүй байна. Ердөө л ажиллахгүй байна. Тэгэхээр бид юу хийх ёстой вэ? Бидний хийж чадах 2 зүйл байна. Үнэн хэрэгтээ 3 зүйл байна. Нэгдүгээрт шинэ гишүүдийнхээ элсэлтийг зогсоогоод зоосонд анхаарлаа төвлөрүүлэх. Та бүхэн энэ бизнесийг босгох гэж хичээж ажилласан. Хоёрдугаарт одоохондоо их хэмжээний зоос олборлогдоогүй байхад олон мерчант татгаас татгалзаж болох юм а. Гэхдээ энэ 2 алхам бидэн шиг хурдан хөгжиж байгаа. Бидэн шиг тодорхой зорилготой компанид тохирохгүй. Тэм учраас 3 дахь вариант байна. Энэ бол олборлох зоосны тоог нэмэгдүүлэх. Мерчантуудад зориулсан зоос бий болгоод зах зээл хамгийн том зоос болох л бидний зорилго. Биткойн хамгийн өндөр хөрөнгө оруулалттай байна. 21 сая зоос. Тэнч учраас хамгийн үн цэнтэй биткойн юм. Гэхдээ одоогийн байдлаар хамгийн том криптовалют нь Replicoin 100 тэрбум зоостой. Ийм учраас бид зоосны тоог ихсгэх хэрэгтэй. Яаж гэдгийг одоо хэлье. Бид Replicoin-оос их зоос олборлох ёстой. Бид 120 тэрбум зоос олборлоно. Бид одоогийн хэрэглэж байгаа блокчейн дээр ийм их зоос олборлож чадахгүй. Бид хуучин блокчейнээ зогсоогоод 10 дугаар сарын 1-нд шинэ блокчейн ажиллагаанд оруулна. 10 дугаар сарын 1-нд сайта бас хэдэн цагаар зогсоогоод шинэ нэлээд хүчирхэг блокчейнийг ашиглалтанд оруулна. Тэгэхээр энэ бидэнд ямар ач холбогдолтой болох вүлээ? Та бүхэн бүгдээрээ зоостой. Бүгд маш их ажиллаж байгаа. Бурхан минь, миний зоос үнэтэй болох нь. Эсвэл миний зоос хямд болох нь гэж ярьж эхэлнэ. Тэгвэл эхний ээлжинд бид юу хийх ёстой вэ? Их хэмжээний зоосоор бид эхний ээлжинд шин зах зээл дээр өргөтгөл хийж болох юм а. Олборлолтын тухай 3-7 хоног хүртэл хугацаагаар богиносон гэдгийг би батлан хэлж чадна. Бид минут тутамд блокчейнийг шинжлэх болно. Минут тутам, 10 минут тутамд биш шүү. Минут тутамд. Энэ маягаар хэрвээ би цэцгийн дэлгүүрт очиод гүйлгээ хийвэл 1 минут л хүлээнэ. Биткойных шиг 10 минут хүлээхгүй. Бид мерчантад зориулсан зоостой болно. Биднээс өөр хинч бидэн шиг зоостой болохгүй. Шинэ блокчейнтэй болоход бид гаднаас хичнээн ч хүнийг нэгтгэж чадна. Бид 2 жилийн дараа нээлттэй зах зээлд гарна гэж хэлсэн шүү дээ. Бид нээлттэй компани болох үед OneCoin-ыг зах зээлд гаргана.
will also allow us to attract people from outside. Зоосоо худалдаж авах, зарах боломжтой болно. Энэ л жинхэнэ зах зээл. Сүлжээний маркетингтэй компанид орохыг хүсэхгүй олон хүн бий. Гэхдээ OneCoin-тай болохыг хүсдэг. But there are many people who Шинэ блокчейн ажилласнаар та нарын OneCoin-ыг гаднаас хүмүүс худалдаа авах боломж нээгдэнэ. blockchain Өөрөөр хэлбэл компани нэг мөсөн нийтэд нээлттэй болно гэсэн үг биш. Бид алхам алхмаар зах зээлд гарна. Бид бүгд нэг дор, нэг дайралтаар хийхгүй. Зах зээлч ойлгоно. never do everything Бид энэ оны сүүлч гэхэд зоосоо зах зээлд гаргаж эхэлнэ. Мерчантууд бидний анхны хамгийн том зах зээл. Тийм үү найзуудаа? public. Because guys, the merchants are the public, right? Одоо бид илүү их зоостой болсон. Үүнээс харахад OneCoin үнцэнтэй байх уу үгүй юу? Та нар диаграмыг санаж байна уу? Зоосны үн хоёр үзүүлэлтээр зохицуулагдана. Нэгдүгээрт энэ бол брэнд, хоёрдугаарт хэрэглэгдэх боломж. Хэрвээ бид их хэмжээний зоостой бол бид өөрийн брендийг аль болох хурдан, илүү эрчимтэй дэлгэрүүлнэ. Хэдий олон хүн OneCoin-ыг мэддэг болон төдий чинээ брендийн нэр хүнд өснө. Энэ талаас харахад та бидний зоос нэлээд үнцэнтэй болно. Хоёр дахь үзүүлэлт ашиглах боломжууд. Бид 1 сая мерчанттай болно. Бидэнтэй нэгдэж байгаа мерчант бүр шинэ гишүүн бүхэн зоос ашиглах боломжийг улам бүр нэмэгдүүлнэ. Үннийг хэлэхэд одоогийн байгаа криптовалютын аль нь ч өргөн хэрэглээнд ороогүй. Интернетийн болон энгийн дэлгүүрч тэднийг сонсоогүй. Ресторан энгийн дэлгүүрч биткойныг гүйлгэнд оруулаагүй. Учир нь гүйлгээ хийхэд удаан, үнийн хэлбэлцэл хэтэрхий өндөр. Тийм ч учраас мерчантууд биднийг л сонгоно. Хэн нэгэн криптовалютыг сонголоо гэхэд OneCoin-ыг л сонгох болно. Become the choice of the merchants. Whoever wants to take cryptocurrency should take OneCoin. And this is probably one of the most important thing that you Өнөөдрийн хамгийн чухал мэдээний нэг бол энэ юм. Шинэ блокчейн 10 сарын 1-ээс ажиллаж эхэлнэ. Бид анх OneCoin-ыг эхлүүлж байсан өдрөөс яг 2 жилийн дараа бид сүлжээгээ 2014 оны 9-р сарын 27-нд анх эхлүүлсэн. Тиймээс 2 жилийн ойн өдөр хуучин блокчейнээ зогсоогоод шинийг ажиллуулж эхэлнэ. Та нарт манай гишүүдэд бидний хөгжлийн замын эхний шатанд биднийг дэмжсэн хэн бүхэнд зориулж одоо бид 2 дугаар шатандаа шилжиж байгаа. Энэ бол маш сайхан мэдээ. Таны дансанд мөн олборлолтод хичнээн зоос байна. Жишээ нь таны дансанд 1000 зоос эсвэл олборлолтод 1000 зоос байна гэж бодвол компанид тэдгээрийн тоог 2 дахин өсгөж чадна. Дахин хизээч давтагдахгүй. Манайд аль хэдийн илсэн эсвэл шинээр илсэн гишүүн токно олборлолтод оруулсан л бол түүнд байгаа бүх зоосыг 2 дахин өсгөнө. count. 10 дугаар сарын 1-нд сайт хэсэг хугацаагаар хаагдана. Сайт дахин нээгдэхэд таны данс 2 дахин илүү зоостой болсон байна. Энэ зөвхөн ганцхан удаа тохиолдно. Баярлалаа. This is not a split, and this will happen all. Энэ бол хамгийн сэтгэл хөдлөн мэдээ гэж би бодож байна. Бид энэ үйл ажиллагаанд 6 сар бэлтгэсэн. Та бүхнийг манай компанийн зорилгыг ойлгоно гэж бодож байна. Манай зорилго хичнээн агуу билээ. Бид дэлхийд агуу хүчирхэг компани Double coins. The website will be switched off on the 1st of October. болно. Бид түүхээ бичнэ. Криптовалютын нийгэмлэгч гэсэн өөрийн философиг бичих үзье. Шинэ блокчейн минут тутамд шинжлэгдэх болно. Одоо блокчейний тухай сүүлийн мэдээг хэлье. Шинэ блокчейн энэ салбартаа дэлхийн 10 шинэ стандартыг бий болгоно гэж бодож байна. Биднийг маш их шүүмжилдэг. Бидний сүлжээний маркетингийн компани л гэнэ. OneCoin жинхэнэ криптовалют биш л гэх юм.
Хэний ч хийгээгүй зүйлийг бид хийх болно. Шүүмжилсэн хүн бүрт бид өөрсдийгөө харуулна. Бид KYC буюу гишүүдийнхээ мэдээллийг баталгаажуулан шифрлэж блокчейнд хадгална. Бид дэлхийд хамгийн ил тод, хамгийн хүчирхэг хууль ёсны криптовалют гэдгээ зохицуулагчдад хэлэх болно. Хинч бидэнтэй өөрсдийгөө харьцуулж чадахгүй. Бид хамгийн олон хэрэглэгчидтэй. Бид дэлхийд хамгийн том нөөцийн криптовалют. Бид хамгийн ил тод криптовалют. Манай зоосыг зөвхөн мерчантууд биш, харин зохицуулагч, байгууллагууд, засгийн газар, ер нь хүссэн хүн бүр сонгож чадна. 2 жилийн дараа хинч биткойны тухай ярихгүй. Та бүхэнд баярлалаа.